оролцгоё. 1973 онд бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн тогтоолоор Спиртбал Бурмын комбинат анхуулсан төвхтэй. Тус компани байгуулагдахад 1974 онд Технохим хяналтын хэлтэс нэртэйгээр дашчирв дарахтай эс намжилмаа алтан туяа Ч Цэрма лаборанттайгаар спиртийн үйлдвэрийн лабораторийн эрхлэгч, ээлжийн 4 лаборант, мөнгөдрийн цэхийн микробиологч лаборант, Балбурмын үйлдвэрийн лабораторийн эрхлэгч, ээлжийн 8 лаборант нийт 20 орон татаа ажиллаж ирсэн төвхтэй. Одоогоор Спиртбал Бурмын компани чанарын албан, чанар болон лаборатори гэсэн үндсэн 2 хэсэг нийт 14 хүний бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Манайх хим, микробиолог, сав багада болон сүүний лаборатори гэсэн 4 чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Та бүхэндээ үйл ажиллагаагаа танилцуулъя. Алба юу хийдэг вэ? Гэр бүлийнхэн маань биднийг цаг наргүй бичиг цаасандаа дарагдан сорил шинжилгээ хийж гэрээ мартсан гисрүүд нэтээр болгодог. Харин найзууд биднийг мөнгөтэй, эрх мэдэлтэй, спиртийг хүснээр авч өгөх боломжтой хүн мэтээр боддог. Удирдлагууд биднийг нэг л их чухал царайтай ажилдаа дарагдаад суудаг, ажлын хиндэтэй нөхдүүл гэж боддог. Хамтран ажиллагчид маань биднийг үргэлж хянаж цагддаг, ажилд нь саад учруулдаг, алдаа хаагчид гэж харцгаадаг. Харин бид амьдрал дээр үйлдвэрлэж буй бүтээгдэхүүнийхээ аюулгүй байдал, эрүүл ахуйн шаардлагыг үйлдвэрлэлийн бүхий л шатланд дамжлага бүрд хянаж баталгаажуулан, хэрэглэгчдэд аюулгүй баталгаа түнсийг хүргэх зорилгоор дотоод аудитыг тогтмол зохион байгуулж, эрсдлээс урьдчилан сэргийлэн, бусад албан нийцүүдтэйгээ үр дүнтэйгээр хамтран ажиллаж байна. Ингэхдээ бид холбогдох хууль тогтоомжууд болон түүнтэй холбоотой дүрм журам, мэргэжлийн стандартууд, гэрээ хэлцэл, ажлын заавар, аргачлал зэрэг баримт бичиг шалгуур үзүүлэлт болгон шударга, бодтой, хараат бус, ёс зүйтэй байх зарчмыг баримтлан ажилладаг. Монгол улсын шингэн үсний томоохон төлөөлөл болсон Спиртбал Бурмын компани бизнес үйл ажиллагааг доктортой ханган ажиллахын тулд нэгт хөдөлмөрийн аюулгүй байдал, хоёрт хүнсний аюулгүй байдлыг нэн тэргуунд тавьж ажилладаг. Хүнсний аюулгүй байдал болон чанарын менежментийн тогтолцооны үйл ажиллагааг хангуулах, тэдгээрийг сайжруулахын тулд чанарын удирдлага хяналтын албанд ажиллаж байна. Чанарын хэсэг хүнсний аюулгүй байдал болон чанарын менежментийн тогтолцооны стандартыг хангуулах, бүтээгдэхүүний баталгаажуулалт, гадаад дотоод аудит, эрсдэл, хэрэглэгчийн гомдол, хэрэглэгчийн сэтгэл ханамжийн судалгаа, ажилчдыг шаардлагатай мэргэжлийн ур чадварын сургалтанд хамруулах, хөдөлмөрийн аюулгүй байдлын нийцэл, хөдөлмөрийн аюулгүй байдлын тогтолцоог баталгаажуулах, эрүүл ахуйн хяналт, шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэлтийг хариуцсан ажилладаг. Үйлдвэрлэлийн түүхий эд, сав баглаа бодол, дамжлага дундын болон эцсийн бэлэн бүтээгдэхүүнүүдийн хяналт, шинжилгээ хийж гүйцэтгэдэг. Үйлдвэрлэлээс гарч буй бүтээгдэхүүний чанар стандартыг хангахын тулд үйлдвэрлэлийн бүхий л үе шатанд дамжлага бүрт хяналт шинжилгээ хийж гүйцэтгэн үр дүнг холбогдох хүмүүст мэдээлэн ажиллаж байна. Хим микробиологийн лаборатори нь идэвхжлэгдсэн лабораторийн шаардлагыг биелүүлэн баримт бичгийг боловсруулах, сайжруулах, гадаад дотоод аудитэд хамрагдан ажилласнаар 2002 оноос эхлэн MNS ISO 17025 стандартын шаардлагыг ханган 7 дахь удаага идэвхжлэгдэн ажиллаж байна. Химийн лаборатори нь үйлдвэрлэж буй бүтээгдэхүүнийхээ чанар стандартыг хангахын тулд үйлдвэрлэлийн бүхий л үе шат дамжлага бүрт нийт 60 төрлийн дээжинд 1335 үзүүлэлтээр сорилт шинжилгээг хийж ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар 30 гаруй нийлүүлэгчээс 5600 тонн улаанбуудан дээж хүлээж аваад байна. Үүнд болохоор шалгуур нь бол натур, цардуул, чийг, хог холзол, үр тарианы холцыг голчилж үздэг. Үүнд манай нийлүүлсэн бүх будаа бол ер нь шаардлага хангасан будаанууд байгаа. Химийн лаборатори нь 3 LG спирт мөн архи найрлагаар татагдаж буй нөөцийн спиртийн ган тус бүрээс дээжийг хүлээн авч уламжлал шинжилгээний 5, мэдрэхүүн үнэлгээний 3, хроматографийн 22 үзүүлэлтээр нийт 30 үзүүлэлтийн сорилт шинжилгээг хийж гүйцэтгэн ажиллаж байна. Мөн түүнчлэн найрлагын гангийн 3 төрлийн фильтр, мөн шүүгдэд савлахад бэлэн болсон 4-8 гангийн архи, бэлэн бүтээгдэхүүний 2-4 дээжинд физик химийн болон мэдрэхүүн үнэлгээний багажаа шинжилгээний нийт 30 үзүүлэлтээр сорилт шинжилгээг хийж гүйцэтгэн 14 төрлийн үзүүлэлтээр хяналтыг тавин ажиллаж байна. Мөн 6 төрлийн усанд 12 үзүүлэлтээр сорилт шинжилгээг хийж гүйцэтгэн ажиллаж байна. Бид хэрэглэгчийн гомдол болон маргаан таслах зорилгоор сорьцонд бэлэн бүтээгдэхүүний үйлдвэрлэл тус бүрээс дээжиг хадгалан 3 жилийн хугацаатаагаар хадгалж жилд 2 удаа хяналт тавин ажиллаж байна. Мөн шинэ бүтээгдэхүүний хөгжүүлэлтэд шаардлагатай сорилт шинжилгээг хийж гүйцэтгэн ажиллаж байна. Жишээлбэл Шигүүдри брэнд.
жинхэнэ Монгол ёслол хүндэтгэлийн тэргүүн дээд сонголт Шигүүдэрий. Мэдрэгэн үзүүлэлт буюу амтлагааг бид бүхэн өглөө 9 цаг өдрийн 14 цагуудад бол тогтмол 2 удаагийн давтамжтайгаар савлагдсан бэлэн бүтээгдэхүүн ээлж бүрийн спирт гангийн дээжүүдэд үнэр амтны шинжилгээг тухайн өдрийн комиссийн бүрэлдэхүүнтэйгээр хийж тэнцсэн үр дүнг холбогдох хүмүүст имэйлээр мэдэгдэж байна. За амтлагаагаар тэнцсэн бэлэн бүтээгдэхүүн хим физикийн шинжилгээ багажч шинжилгээгээр тэнцсэн бэлэн бүтээгдэхүүний үр дүнг Qualys програмд бүртгэж сорилтын дүнгийн хуудасаар баталгаажуулан худалдаанд гарах зөвшөөрлийг олгож байна. Микробиологийн лаборатори нь архи үйлдвэрлэлийн алба, савлгааны алба, сүүний үйлдвэрийн түүхийд, савлгааны материал, дамжлага дундын бүтээгдэхүүн болон цайны газрын хоолнд сард давхарцсан тоогоор нийт 110 дээжинд сорилт шинжилгээ хийж гүйцэтгэж байна. Манай микробиологийн лаборатори нь архи үйлдвэрлэлийн албанаас 4 цэгээс дээж авч шинжилгээ хийдэг байгаа. Үүнд хөрөнгнөөс, уурын уснаас, шаарнаас, компрессорын хий буюу агаараас дээж авч 9 төрлийн үзүүлэлтээр шинжилгээ хийдэг. Савлгааны албанаас болохоор моноблокийн уснаас нь лонх бөглөөний арчтас, компрессорын хий буюу агаараас дээж авч 7 төрлийн үзүүлэлтээр микробиологийн шинжилгээ хийж гүйцэтгэдэг. Цайны газарт тасалгааны агаараас нь хийсэн хоолноос нь нөгөө гал тогооны хэрэгслэгтгүүнээс арчтас авч шинжилгээ хийж гүйцэтгэдэг. 9 төрлийн үзүүлэлтээр шинжилгээ хийж гүйцэтгэдэг байгаа. Сүүний үйлдвэрээс болохоор шар сүнд 4 үзүүлэлтээр, сүү сүн бүтээгдэхүүн 6 төрлийн үзүүлэлтээр микробиологийн шинжилгээ хийдэг. Усан дээр бол 7 хоног бүр 8 цэгээс дээж авч 3 төрлийн үзүүлэлтээр шинжилгээ хийж гүйцэтгэдэг. Түүхий эдийн лаборатори. Түүхий эдийн лаборатори нь үйлдвэрлэлийн туслах түүхийд болох материалд стандарт арга аргачлалын дагуу сорилт шинжилгээ хийж гүйцэтгэн, илэрсэн үйл тохиолдолд дүн шинжилгээ хийж нийлүүлэгчтэй эрэх холбоотой ажилладаг. Манай лаборатори нь зөөлөн хараа, цэвэр хараа, аврук, евок, шигүүдэр гэж 6 төрлийн архины түүхий тус бүр дээр M-28 59 стандартын дагуу хянаж шинжилгээ хийдэг. Мөн техник зураг, артын дагуу хэмжилтүүдийг хийдэг. Үүнд 8 төрлийн лонх, шошго, 12 төрлийн цаасаа арцаг, 7 төрлийн бөглөөд зэрэгт одоогийн байдлаар 264 удаагийн сорилт шинжилгээ хийсэн байгаа. Жишээлбэл лонхны нийлүүлэгдсэн өдөр, үйлдвэрлэгдсэн огноо, баглаа бодол, гадаад үзэмж, хийм цэцэртэй чадвар, шүлтгүйжүүлэлт, гоожилт, лонх бөглөөний нийцэл, хэмжилтүүд зэргийг бол хийж шалгадаг. За сүүний үйлдвэрийн лаборатори нь тус үйлдвэрийн түүхий сүү болон ариутгсан сүү, шар сүү, цөцгий бяцлаг, мөн шимийн архины эсгэлт нэрлэх зэрэгтний 16 үзүүлэлтээр химийн шинжилгээ хийдэг. Мөн эцсийн бүтээгдэхүүнд чанарын хяналтыг хийж ажиллаж байна. Бидний үнцэн чанартай бүтээгдэхүүнээр хэрэглэгчдийг хангах, компани нэр хүндийг өсгөж бүтээгдэхүүнийг дэлхийн зах зээл дээр гаргах, эрсдэлээс урьдчилан сэргийлж бууруулах, адаа дутагдлыг хурдан хугацаанд залруулж сайжруулах, процессыг сайжруулж дэмжлэг үзүүлэх, брендийн тоог нэмэгдүүлж бизнесийн цар хүрээг дэлхийд оршино. Бид мэдлэг чадвар ур чадвараа дайчлан бие биенээ дэмжин амжилтыг бүтээж дэлхийд өрсөлдөх нэгэн зорилгын төлөө хамтран ажиллаж байна.